Газар. За юу. Амжилт бүтээлээр ундарсан арвин жил ард хоцорч ад жаргал дагуулсаар айлчлан ирэх 2024 он үүд тогшлоо. Ард үлдсэн хуучныг мартаж, алдаа болгоноос шинийг сурч, айд болгон инээлээр цалгиж, ард олноороо сайхан баярлаж байна уу. Эхнэр чинь үс, хомос, нүүр будалт, эмэг бөгж баярын палааж. Харин чи өнөөхөл хонхны баярын гонжоо өмсөөд хоол нэгсэн ботинко наагаад хоёрын улаар гурван талаа гялаатал хусуулаад хоёр навчаа наранд гэрэлтүүлээд алхаж явна уу залуу. Ганган согоон шиг бүсгүйчүүд гаднаас оруулсан мангар сойрхол албан байгууллагыг минь ширээний гоёл амнаастай дахиа бидний сонголт. Ганцхан удаа юм чинь гэв. Ганган хүрнээ эмээллээд ганцхан нийлдэх хамууттайгаа ган дөрөө харшуулад газрын гаваар орж алга болохоор та зэхэж байна. Уусан юм чин доогуураа шингээд, унждаг чин уураг тархиа дийлэхгүй. Хөөрч уугаад хөлдөн хий орж, хөхөө өвлийн хүйтэнд хөлдөж гэж дуулдахгүй. Даруухан гэж бодож болохгүй. Даруулгагүй уугаад ирвэл араар тавьжиж болзошгүй шүү дээ. Амин хаана юм бэ гэж харж болохгүй шүү. Агсан тавиад ирвэл хүний аминд ч хүрж болзошгүй шүү. Жаахан уусан юм чин гээд жолооны ард суувал чи машина унах биш, машин чин чамайг унан шүү. Нэрээ мартал ууга, төрөө мартал авир. Эрүүлжүүлэхэд хоноод ирснээ чи арай би эр хүн болсон гэж эндүүрч суугаа юм биш үү залуу минь. Буудал цэрсэн чин буугын цаг алга. Буйнаагаас асууя гэтэл утас алга. Бууж тооцоо хий гэтэл хитвч алга. Буйнаа ч алга, буян ч алга. Хажууд минь хинч байсангүй. Өдөр бүр та ууж болох ч өдөр бүр баяр болохгүй шүү дээ. Дурсамж нь танд үлдэх ёстой болохоос биш. Дураа өргөсөн хундах чинь танд үлдэхгүй шүү дээ. Лангуун дээр тавьсан энэ үгээ лонхонд савлсан их хөрсийн чинь нулимс юм шүү. Архигүй шинэ жилд таныг уриалж байна. Алийг сонгохыг үр хүүхэд чинь дуурайж байна. Архигүй шинэ жил. Дам дарарам дам дам.